хүн энэ дэлхийд эцгээс заяг олж, эхээс биеийг болон мэдлдэг. Тэр ч утгаараа хүн ээж авдаа, гэр бүлтэй хамгаас илүү хайртай байд. Яг үнтэй адилхан эр хүн болгоны зүрхэнд хайрлж явдаг бас нэгэн орон зай бол найз нөхөд гэмэх ойлголт байт юм аа. Өнөөдөр хүртэл миний амьдралд чин сэтгэлээсээ тусалж, өнөөдөр миний нөхөрлөл хэмээх тэр орон зайг нөхөж ирсэн бүх андуудаа би чин сэтгэлээсээ баярлан хэмээн хүсэж дуун суур бүтээлээ. Журмын ганд төр мондхтойгоо хамтран энэхүү сайхан гүрэн бүтээлийг хүрэхэд бэлэн боллоо. Найзууд минь хүлээн авнау. Yum da, sanan sanan.
уулзахда баясаад ирдээ самжич чадахгүй амда торлох юм да Эмхэн зам бүлэн дүгэж Дунда жарл тай Анд мэн чи юм шу Одх оны хүнг жүгэ Орос мэн ядгаги Анд мэн чи юм шу Дунда хадуги Тигэж энхэн зам бүлэн дүгэж Дунда шаргал тай анд мэн чи юмсун Дунда шаргал тай анд мэн чи юмсун